Сайн байцгаана уу? PV World байна. Манай хоёр дахь бичлэг тавтай морил. Өнөөдөр битүүний өдөр одоо 8 цаг 35 минут болсон байна. Манай хоёр бол аль хэдийнэ унтчихсан. А яагаад гэвэл маргааш бид гурав айл их гэдэг хэлээ. Айл их хийсэж алт мөнгө их цоглуулнаа. Бид гурав маргааш эндээс нэг 3 байна уу 4 цагийн зайтай байдаг ээжийн их их рүү явж золголт хийх гэж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол энэ жил манад хүмүүс нэг ирэхгүй а байхгүй байгаа учраас бид гурав айл ихсэн. Чехт яаж цагаан сараа ер нь тэмдэглэв гэвэл бид хэд ерөнхийдөө бол амралтын өдрөөр дандаа золголтоо явуулдаг. Тэгээ шинийхэн шиний нэгнээр эсвэл бол битүүний өдөр яг ингээд яг бас янзлаад задлгаал ээж аавтайгаа зулгаал газ нэг өглөө хичээл явахаас өмнө золгочоол тэгэл явцдаг. Тэгэл бүгд хичээл номдоо яваал ажил нартай яваал. Тэгэл амралтын өдрөлийг би биний хаар орж бид тэндээ золгодог байгаа. Тэгээд ерөөсөө энд ууц байдаггүй. Яагаад гэвэл эндхийн хоньнууд нь сүүл байхгүй. Сүүл ерөөсөө байдаггүй. Тэгээд айраг бол энэ зөндөө байдгийн. Өөр ингээд хүмүүс ингээд одоо йогурт мөгурт аваад те энд өөртөө айргаа бүрэн эсвэл бол Монголоос айраг авчирсан хүмүүс байдгийн амар амар. Тэгээд өөр чинь нөө өөр тэгээд сайхан дөө энэ амар шүү дээ. Тэгээд бид маргааш цугаагаараа энд би та нарт яаж золгодгийг наах юм те зах тухаас нь ер нь харуулах гэж хичээнэ. А хэрвээ та хэдийг ингээд мартаад явчих юм бол I am so sorry. Цугаагаараа зүдж орш бит хоёр. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? PB World бай. Манай хоёр дахь бичлэг татаа морилцгоо everybody. Өнөөдөр 2 сарын 18 шинийн нэгэн бид гурав мөн дахин одоо аян замдаа гарсан байна. Бид гурав Гээд явж байна. шинжлэх гэж явж байна. Планскот руу явж байна. Минь Засвар амар байна. Яа манай дүү орж ирлээ. Энэ 2 сарын 2 сар гэхэд бол засвар гадаа амар их застай. Эй бүр ийм том ийм том том юмнууд гарч ирж байгаа юм чи. Тэгэхээр тэгээ энд тэгтээ хэр аргийн ингэж цас бүр ингэж жил болгон ордгоо. Энэ жил бүр амар их цастай байлаа тий. энэ жил чинь бараг хэдэн удаа зас орчоо? Амар удаа их удаа орсон тий. Тий, зөндөө орсон. Бид гурав явсаар л байна. Манай ээж ус руугаа харж болохгүй яа. Тэгвэл ийм үед чинь те яг ингэж төлөвлөрөө тө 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 өө Төвлөрөөд төвлөрөөд явах хэрэгтэй байхгүй юу? Ингээд анхаарлаа нааша сарниулж болохгүй юу? Ингээд явсаар л байна да. цовтой Би амар гоё дэлэн өмсөн. Та энэ очиж байгаа танил. Аа. Миний шиг атлах. Энэ ингээ хайлуу гэдэг юм үдтэй явж байгаа хүүхэд. Ийм үдтэй золгох юм бах уу? Тийм ээ? Сэлэн. Хоёр. Кава авахгүй сэргэхгүй нэ. Би дээр. Би дээр нөө. Чин дээр. Оо нөө. Сайхан байгаа юм. Би тэд одоо 6 дахь айлд ороод ирсэн байна. Залхнаа хэвтүүлээ. Сайн байцгаана уу? Сайхан. Сар шиний минь. Ингээ шиний тавны маань золголт инхүү эхэлж байгаамаа. Энд байдаг найз ээж аавынхаа найзын хар ороод тэгээд хүүхдүүдтэй нь золгоод тэгсээр нь баахан хүүхдүүд миний доор гараа тавиад би чинь бүр том болсноо мэдрээд амар эвгүй би чинь ууг нь өөрийгөө жоох хүүхдэл гэж бодоод байсан юм. ирсэн юм чинь тавгийн эдэнээс намсан. Тэгээ манай мундаг их амар олон олон өөр өөр төрлийн салат хийсэн байсан. Үнэхээр мундаг. Тэгээд энд болохоор ингээд шар тосоор хайлмиг хийсэн байсан. Маш гоё амттай. Энд зөндөө зөндөө мэдхгүй Мерсиний чихрнүүд байсан бохгүй юу? Тэгэхээр та хэдэд харуулах гад энэ бас сонирхолтой хатаасан алим дээр чиглаад тавьсан байсан. Миний хоёр дахь бичлэг ингээд дуусаж байна. Үзэнд баярлалаа. Баяртай.